Тийм үү? Амийнхаа авгаа юм уу? Тэгэхгүй яа тийм. Яста гоё зүйх нэртэй юм байна тэр чинь. Яаж юм тоодог вэ? Үгүй тэр хамаатын мамаатын хүн байдаг. Эхнэр нь эхнэр нь эхнэр нь. Би юу гэж бодлоо юм. Өөрөө ийм сайн хүн болохоор олдсон шүү. Өө чи тэгээд ой энэ дөрөв өөдийн мухал чи өөр яах юм? Юу яах? Өөр яах юм? Тэр чи ганцаар тэгж сууж байгаа шүү. Нэрээ ч тийм дээ. Өөрөө ч азтай ирэм да. Хөш. Энэ амийнхны хогийн нэр дөрөвдгөө. Юу? Юу яа? Яг нөгөө нэг зэрэг ерөнхий өмнө тэр талын үдээс үүдэн шүү дээ. Ордоо долдоо хоёрын. Тэрийг ярьдаг байхгүй. Өөрөө ярих хүн дуртай. Харин эрэдэнтэй юм ахлаг эрэдэнтэй юм яриаг гэл. Тэгээд тэр чинь талын юм яриад өөрөө л энэ нь орхиж ирэх. Амар энэ зүгээр байна. Миний бодоод инээж өгч аим. Шигдэн шүү. За яриад шүү. Одоо сонсоо. Хоёр ихэн зэн. За аста кинога зураг аваад байгаа юм одоо. Гүү аваагүй. Аваагүй. Аваагүй юу? Аа одоо нэг орхон өтөлөж ордох гэж айгаад. Амарч байгаа. Та нар одоо ер нь ямар кино хийгээд байна вэ хөөе? Оо манай энд ч одоо 3 кино зэрэг авч байгаа шүү дээ. Нэг бол Баатруу давхилдаал, нэг бол ийм хотын хүмүүс давхилдаал. Аа таны бол толгой ирэхэл юм байна. Таны толгой тэгэд бидний толгой ирэхэд байна оо. Энэ юу вэ? Мотэл. Аа. Яг нөгөө хамаагүй юм хүн шиг юм юм дээр хувц өмсөд идэг юм байдаг шүү дээ. Тийм шүү дээ. Манайх нар бол мануухай. Тэгээд. Аа бараг хийж байна. Хүний ухаан гэж. Гэхдээ яг л хүн хийцэн байна да. Энийг одоо хүн гэж л харах юм бэ? Хүн биш үү? Биш биш биш. Амар байхгүй юу? Банжаа тань. Яа, зүрх сасаа айцтай нэ барам нь олцсон. Малам гэж байгаа та нар юм. Яа яа яа. Хамгаа манай та нөгөө тэр. Ямар юм? Яг нөгөө тал юм. Дугаа дугаа. Элэг авдаг юм штэ. Ямар юм уу? За элэг аваад заяа штэ. Элэг авна штэ. Яриач. Маач. Бот бот юм шиг. Яа нөө баралдаа давдаа. Мо хоёр золиг. За тэр мо хоёр байхгүй юу? За өнөө 85 гурав хүрээрээ явахгүй юу? Тэгэл явж исэн өнөө мо хоёр чи өлмөн зөлмөн царайлаад өнөө евгийнхэн талыг идчихгүй юу? За одоо вална одоо элэг авна шүү. Элэг аваад би бүр 7 хоног өдөр шөнө өвдөд эмч дуудаж идгээсэн шүү дээ. Өө тийм үү. Хараа хэлгээд. Тэгсэн чинь талын өнгөний идсэн. Тэгсэн чи яг мэдсэн юм шиг нөгөө ноён евн аваад гэж байгаа юм. За. Би айц мордоо давхсан, хол давхсан. Одоо л алдсан байхдаа гэл эргэж ирээд харсан алаагүй байна. За. Тэгсэн чинь за нөө боролдоо. Абаадна. Үгүй яриач. Яаж тэгж чаддаг байна нэрээ. Тэгсэн чинь талын өгөө мөрөд очихгүй юу? За. Тэгээд талын авахгүй талын асуухгүй яах юм бэ тэр чинь. Талын хаваар гэсэн. Тал нь эргүүлээд энэ Өөрийг бодож инээхээ зогсоод гэдэг юм уу? Яа, манай мөн нохоо яаж өглөө өргөн амтэн дэр мөн шатаж өгсөн шүү дээ. Яа, ядаа бай. Талны яа. Яа, манай мөн нохоо яаж өглөө өргөн амтэн шатаж өгсөн шүү дээ. Яа, хэцүү юм л үгүй. Яа, за баяр. Элэгний өвчтэй болно шүү та нар болохгүй. Өөр гоё юм өөр. Гоё юм юм бах. Хөш, би танаас нэг юм асуух гэж батчаа. За. Урд нь хэдэн залуучууд кинонд ирээд буцахтаа надад нэг юм юм өгөхгүй юу? За. За. Жоох юм уу? Галгаар ууттай, цаарл ууттай юм. За. Ингээд дотор нь эрзэн байгаа мó гэмээр. Тэгээ би одоо санаанд орохгүй аваад өвдөлчихгүй юу? За. Тэгсэн нэг өдөр бүсээ тайлсан унана. Тэгээ гаргаж ирээд ингээ үзэхгүй юм одоо. Юу байд юм бол энэ тариа юм болов гэд аяхтай сайн хийгээд дуусаа намхраад ах юм байх уу? За. Тэгээд За. Тэгээд гаргаж ирээд хүн чинь сониуч юм болохоор өнөөхөө чи ингээд угаалахгүй юу? За, за. Ингээд задлсан. Ингээд гаргаад ирсэн. Юу вэ? Хоньны өлнөр хүү болж ирээд тэгэл ингээд татаад ингээд сороод байна. Ингээд чакваад байна. Бас ингээд тийш үлээгүүд ингээд торгоод байна. Нисэж юмсаад байна. Хоош. Тэгээд Аа юу болоод байна? Ажлаа хийдэж. Өнөө орхон нүдэд байх юм байна. Баазар байна тэгвэл загны шүү дээ. Тэгээд тэгээд энэ дээр нэг юм бичиг байна. За. Би ямар үсэг бичиг мэдх юм биш. Аа, хойш хорлоогийн хүүхдээр очиж уншуулахгүй юу? Энийг энэ юу гэж нэгэ тэгсэн. Юу. Содноо гэж. Тэгээ би бодохгүй юу? Энэ манай нутгийн муу марцан содонгүй муу шаар. За. Би тэрийг л одоо нэг хойшлого машлог юмар тийм хийчих гэж бодохгүй юу? Шал догоо хүрээд. За. Хайчихсан. За. Нэг өдөр хэдэн алдцаа дурандж байсан нүдний үзэрт нэг юм гялзаад байна. За. Ядаа юу гэдэг юм бол гээд дахиад ирсэн хөөх юм уу содон тэндэг эвтэж байна. За. Энэ юм надад ямар муу юм хийсэн юм шиг санаад аваад өөртөлчлээ. Биш тэр байна уу? Яах ч вэ? Яах ч вэ? Хамгийн хэрэгтэй юм биш тэр чи. Аа. Тэр шиг хэрэгтэй юм алга. Цайвал одоо аль. Одоо үгүй гол нь яах гэдэг. Би одоо нутгийнхаа натаачрт настай хүмүүст ганц ганцыг өгөх гэсэн. Хамгийн хэрэгтэй. Яах гэж юм? Яах юу тэр чинь нойтон өрөм ихээр 5 литр өрөм орж ирсэн. Тэр жил чинь манайх өрмөө гайгуусан бацаагаад авсан гэ. Одоо маш. Ингэж ирэх юм баггүй тэрийг чинь. Яаж? Буцалгаа дуу. Яагаад юм бэ? Яагаад юм бэ? Хой. Ажлаа хийхдээ таарч одоо. Хой, содномоо. Содномоо гинэ. Та одоо үстэ. Энэ чи юу яриад байгаа юм шиг намаа. Зураг аваагүй. Зураг аваагүй байгаа тийм ээ. Зураг аваагүй. Сая зураг аваагүй. Аваагүй. Чи даах юм тийш тавь тавьдаа чи зоодлоо юм шиг. Амиа таарч. Бид зураг аваагүй чи юм бэлдэж явах хэрэгтэй шүү дээ. За за. Бид энийг ажил хүмүүст байдаг. Би хүмүүдээгүй энэ. Юм асуу. Тэр тогтоо та нөгөө мадныг тусуулаад нэг үхэр зэрэг одоо тохиолоо. Байдгүй яах юм. Хэд хэрэгтэй? Хэд яг над нэг 4 5 үхэр хэрэгтэй. 3 бай 30 40-оор ч үгүй шатаалгах чадхал байна. Юу шатаах юм? Манай нутгийн настай ч одоо би уран дунд 3 дагч чол хийгээд ихэл дор нь хийгээд өгнө. 30-ыг автраа шатаалгаад өгнө. Харин нэг хөсөх юм байна. Содном гэж нэг юм байна. Юу содном? Яа жохоо юм жижиг юм уу? Юу яа? Оо бай бай энүүгээр яваад ирж очоод. Энэ хоёр чи юу хамаг юм шатаалгал орно гэж явах юм биш та үуч одоо. Чигээрээ шатаах юм. Оо ер нь юмудаа шатаа гэдэг шүү. Оо ямар баларсан юм. Надад үл яасан гэж одоо нөгөө чинь гэрээ шатаалгачаа. Тэр үүлчих газар байхгүй. Тэгсэн чинь нөгөө чинь нохооныхоо өрөнд үүлчт юм билүү гээд. Тийм үү. Тэр харин би ээжээс нэг уранхаа махаа авчираа тэнд өгсөн шүү. Яг тэр яг нөгөө сав яасан ба. Оо сав нэг хэсэг судлахгүй шүү. Сав судлаад та юу яа л та таач нөх одоо баг үе тэнгээд хүмүүс шүү дээ. Аа майхан сайхнаар ороод юм сонирхолтой. Гоё шүү дээ. Үгүй манай урлагийн чи гоё. Би урлагийн юм тань тавхан танилцуулна шүү дээ чинь. Босхгүй юм байхгүй тийм гэстэй. Би явахгүй. Нөгөө үнэ мал хэцүү. Үнэ за явах харин л. Сав сударсан манайхаа. Аа одоохоо. За одоохоо сав судараа. Би таныг гэрхүүч төхөөлж өгдөг хөө. Та замаар усмус аавна шүү дээ. Би магадгүй савн чи би усмус хийгээд өгөө би танд туслая л даа гэж болохгүй юм байна шүү дээ. Өө за баярлалаа. Ёстой сайхан хэрэг байна. За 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 баярлалаа. Баяртай. Ингээ үчүү. За явах гэж байгаа юм зү тэгээд. Өөр нь та манай майхан зөөгөн саатай. Юм сонирхсан мөн. Тэгтээ яах вэ? Та заавал ирж гин үстэй. Маргааш ирнэ үстэй. Маргааш ирээ ард ихтаад авчираад өгье. Та ихгүй би өөрөө бэлдэж авчирна. Хамт явъя. Чөө, явдаа шүү. Тал нь хааваа гэхгүй юу? Тэгээ тал юм чи байхгүй чи талыг асуухгүй яах вэ? Тэгэхээр тал нь энэ байна.